ар тууцоо үзүүлж байна. Дойрынгийн намар тууж 31-р хэсэг. Өглөө нар нар пүүжээ сумын төв рүү хатруулла. Амдаан алсаас давхин ирснэн төр зуур уулзаад би ингисгээд хонь бэлчээе. Үд дээр төрөө ирнэ. Бид хоёр хүлээж бай. Харин сайн мэдээтэй ирээрэй чи гэлээ. Пүүжээ цолбуур дайлан ирэгцэх зуураан авдарт хоёр шил гозон юм үлдсэн. Ханны толгойд ууттай борц. Харин гадаа жаахан өхрийн мах бий гэлээ. Амда ойлголоо хөө. Явдаа гэд хоцров. Шин ногоо дөнгөж цохойсон хээр тал дэлэн чинсэн их мал шиг нэг л инхэр. Бэлэгний сайхан үрээ туур төвргөн хазар дарсан чигээрэн давхлаа. Хээрийн салхи нудрах булаацлцсан сэрүүхэн өглөөг наран зүг тогрууны нүүдэлтэй өвгтэн. Хаврын ихэн сар гараад хэд хоноож байхад шуудын сүүлч нуурандаа бууж байгаа юм болов. Эх нутагтан ирсэн сөрөг шувуу хаврын баяр хийж орооны цаг болсон байж таараа. Тормнүүдэд миний амраг, умбаа минь сайн л байгаасаа. Компани байгуулна гэж давхаад биеийн дахиад өвдчихсэн юм биш л байгаа да. Арай өнөөх байр сууц гэрээс үлдээц гэж элдв муу мэдээ хэлэхээр сууж байхгүй. Тэр өглөө умбаа яагаад эмлэгт хүргэгдэв? Би муутай болчихсон юм биш байгаа да. Ах дүүс амраг садан дуудах туслах хөнгөй болоод арга ядан наашаа залхаснаас зайлахгүй. Ер нь ингээд би муу талаас нь бодоод үйлс харлуулад байх шиг юм. Юутайч амжин очоод 15 үг дуулдахад аанда мидэгдэнэ гэж төвргөн дунд бодлоо ганцхан давхсаар сумын бараа харжээ. 6 цаг 100 жил өнгөрөх шиг удаж байж утасны бүхээгт сая орв. Умба дуу суултай биш. Харин ч цолгуунаар инеж. Чи минь хүрээд ирв үү? Дөөрнгаас 4 цаг гаруй шогшуулж төв орж ирдэг шүү гэлээ. Пүүжээ баруун чихнээсээ харилцуурыг авч зүүн чихэндээ наагаад. Би өглөө 12 цаг гэхэд сум ороод ирсэн. 6 хүртэл 6 цаг сум дээр чамайг хүлээлээ гэлээ. Умба учир зүггүй инегээд. Гэрийн утас чамд байхгүй эс юм уу гэлээ. Пүүжээ кабиний хан алан ярих гэтэл тав хадаас нь шажигнан нэмгэн модон цаашаа түмбилээ. Бие татан авч эгцгэн зогсоод гэртээ мартчихжээ. Яараа да. Чамаг яг 6 цагт ярих боломжтой юм байлгүй л гэж бодсон. Чи нэрийн хэнэггүй хүн шүү. Аймгийн төв байсан байтлаан хөдөөний хүн шиг болчих гэж. Ингээд пүүжээ минь гэснээ чимээгүй болчихов. Пүүжээ сэтгэл өгшин нам хөшөөд амсгаа даран хүлээв. Умба би жирэмсэн болчихжээ. Чи хүүхэдтэй болох нь гэхэн тэр. Пүүжээ ингэж хэлнэ гэж үнэндээ бодоогүй байсан. Суваа муваа өргүү мөргүй гэж ойлон дуугараад байсан л да. Үнэндээ тийм л юм байх гэж бат бодсон байж. Тийм болоод л эр хүнтэй унтаж хэвтэж болохгүйгээр үл барам өвдөж сандрагаад эмлэг домлог руу ачигддаг байх. Нэг осондон хачин хэцүү өвчтөө төрсөн байхтай гэж бүдэг бадаг таамаглаад хотоос ирсэнсэн. Тийм үү? Чи бид хоёроо чи яаж бидсэн бэ гэлээ. Умба утасны цаанаас тастаас хөхрөн. Хүүхэд чинь миний хөвлөд өсөж байна. Бараг 3 сартай болжээ. Чи хотын эмч нарын анхааралд орсон. 40 хүрч анхны хүүхдээ төрүүлж бай их хүн ховор гинэ. Тэгээд л онцгой анхаарч байгаа. Ээ хөөрхи чи минь дэ чи минь хизээ төрх юм бэ гэлээ. Залгагч авгаа суудлаасаа босоод пүүжийг харж байснаа буцаад сув. Шэлэн хаалхтай панерин кабинд бухшиг нэг залуу орчхоод шал хан төчгнүүлэн бас хашгиран ярихт нь гайхав үзээ. Умба бүр инээдээ баран хөхрөөд. За арайч дээ төрөх хугацаанда жамаараа тээгээд хүүхэд гарна шүү дээ. Шинэ оны баяр дөхүүлээд жижиг пүүжээ мэдлэн гэв. Би ийм баяртай мэдээ гинт дуулаад сандраад байна. Ухаанаа алдах шахаж байна. Одоо би очноо. Удахгүй гэлээ. Умба
Чи минь намайгаа уучлаарай. Би тэнэг байжээ. Учрах ёстой хүн маань чи л байж. Юм учиртай юм байна. Тэгээд чамайг хотод ирээд явснаас хойш бүр их санаад шүн унтаж чадхаа байсан шүү гэлээ. Пүүжэ сүүшиг сайхан өгөнд бялууран хөл газар хөрөхгүй баярлаад. Тэгэлгүй яах вэ? Би чамдаа хайртай юм чинь. Чи ч надтай хайртай шүү дээ. Чи байж байгаарэ. Хайрт нь маргааш нөгөөдрөөс хот руу явна гэлээ. Умба хариудна. Хүрээд ирээ. Хурдан ир. Чамайг санаад хэцүү байна. Тэгээд ч би ганцаараа төрж чадахгүй. Гэдэс минь урагшаа цондоосон шүү дээ гэж хүүхэд шиг нялхамслаа. Пүүжэ учир зүггүй баярлаад. Үнси хайртай шүү. Чамайгаа маш их санаж байна. Удахгүй уулзъя гих ховор алтан үгсээ урсгаад кабинаас гарлаа. Залгагч авгаа сайх эриг сайтархаарснаа. Үгүй энэ хөөргөн залуу чинь хиний хүүхэд билээ? Танихгүй хүн байх шив гэж амандаа үглээд гайхан хоцров. Торгон дээлтэй боловч тоо мэдхгүй мунхаг. Хөдсөн дээлтэй боловч хөрстийг болгох мэрэгэн гихчээр Пүүжэ бол багасаа хэрсүү ухаантай өөрийн бодолтой уужим сэтгэлтэй залуу. Хинд ч хар сандаггүй нь түүний туулсан амьдралын даруулга. Нөгөө талаар эхийнх нь номхон төлгөөн зантай холбоотой. Эрх биш цус махны дасраа гэсэндээ гончиг өвгний гүйлгээ ухааныг авсан байж таарна. Өдрийн турш хүлээсэн тэсэглээн шуудан холбооны үүдэнд орчиход магны хагартал баярлан хар ирчээрээ мориндоо мордлоо. Сумын клубт тойрон төргөн үйлчилгээний цэгээс баахан юм аваад бас дөрвөн шил арх өвөртлөө. Худалдагч нь гих улаан хатартай намхан хүүхэн ногоон шилтэй цагаан архийг дөрвөөр нэгнүүлэн уутанд хийж үл таних залуугийн өвөрт нь хийж өглөө. Ингээд нарны голтойд хөдөлж сарны гэгээтэд гэрийн бараа харахаар эргэж давхв. Дамагийн өгсөн хүрэн үрээ хөл хөнгөнтэй хурд сайтай сайхан адуу байлаа. Хүний сайныг ханилан байж мэднэ, хүлгийн сайныг унам байж мэднэ гэж энэ буюу. Барааны газраас домбоо шогшуулан ирээд эзнээ даган давхлаа. Адуу мал нохойн хүртэл Пүүжэгийн өмнөөс баярлаад байх шиг. Домбоогийнхоо нуруу хотыг илээд гертэн ороход хоёр найз нилэн халамцуу сууж байна. Пүүжэгийн бараг хараад ухасхийн босов. Пүүжэ өвөрдөх ууттайгаа гарган ширээн дээр тавиад гараа алдлан найзуудаан тэвэрэн авлаа. Амьдаа гайхан. За яв. Сууна гэж байна уу гэв. Пүүжэ. Тийм ээ. Бүр хүүхэдтэй болсон байна. 3 сартай жирэмсэн. Би явахгүй бол горьгүй гэлээ. Төрөө хиг хиг энийгээд. Анхны хүүхэд төрж аав болоход яг ингэдэгсэн. Би 4 хүүхдийн эцэг. Мэдлгүй яах вэ? Ер нь сайн муу болох болохгүй заагийг хүүхэд салгадаг гэдэг шүү. Тэгэхээр хүүхдийг өнчрүүлнэ гэвэл алдас. Умбата хоёрын 1000 төмөн алдааг наад төрөх хүүхэд шиг хаагаад одоо дандаа сайн сайхнаар амьдрал хөөрч эхэлнэ. Хүүхэд төрүүл умба ногоон гэрлэр чиний ихнэр болно. Чи азтай байна. Дөөрингийн овоо чамайг эвэжээ гэв. Амьдаа. Чи сая очихдоо үрээ цацаад үнцээ суулгаад ирсэн байна. Ингээд олон жил хүүхэд төрүүлээгүй хүн яхаараа жирэмсэн болчихдаг байна. Бас л хачи юм шүү гэлээ. Төрөө яриад өгүүлэн. Учир тавлан гэж нэг юм биехөө. За, ганц 100 татчихад харьлаа. 4 бүлтгэр үрдээ очих минь. Алив, задал гэлээ. Пүүжэгийн нүур царай гэрэлтэн байж тогтох газраа олохгүй баярлжээ. Найзууд хатуу идэнээс жаахан уугаад бусдыг авдартай хийж жоролцгоо. Наадмаар ирнэ гэлээ. Пүүжэ. Би өнөө маргаашгүй явмаар байна. Ярэ хөөрэ хий гэхэд төрөө босоод. Яарвал даарна гэж үг биехөө. Удахгүй баяр наадам болно. Наадмаа дөөрингийн овонт хийнэ. Бид чинь үүрэгтэй улс. Барилдах, ноцолдох, морь уралдуулах гээд төмөн завгүй байна. Чамд санаа зовоод үдээс хойш ирж шүн болтол хүлээлээ. Сарны сарвалтад явцгаая. Чи тогтц суугаад хүлээж бай гэлээ. Ингээд ирчүүд мориндоо мордон хоёр тийшээ давхин одлоо.
харанхуй шөнийн төвөргөн тодхон сонсогдтук. Зүрхний бэлчэрт аз жаргал бүлгэлүүлсэн сайхан шөнө байлаа. Пүүжээ домбоогоо хэсэг эргэлүүлснээн. Ер нь чи нэрээ соль. Юун домбоо? Чи чинь эзнээ манаж хотон иргсэн сайхан нохоо шүү. Наад нэр чинь чамайг гутааж байна гэж нохоотойгоо ярилцлаа. Домбоо алсыг ширтэн хөв хөв хуцснаа эзэнлүүгэн хараад толгойг илжилгэн өрөөсөн чихэн өргөв. Бүүжээ шил нүргэн шудран илээд хүдэр гэж нэрлэлээ. Намайг явсан хойгуур хотоо сайн манаарай хүдрээ гэлээ. Бүүжээ гурван туглаан зэлэлхээр үнийгэн хурааж ойртууллаа. Хүдэр даган явснаа үй үй боргон хүдрээ, хүдээр гих чихээ өргөн чимээ чангаснаа эзнийхээ хүлд орж эрхлэн ноололтно. Сарны гэрэлд эзэн гертэн орж нохоо нь хаяа дүшин хевтв. Хөдөөгийн буйд тал дээр малчны хот ажин түжин. Сумын наадам хоног тоосоор торгон тоосон басхов. Хол хоройос хөвөрсөн хүмүүс хойгур урдуур бөөн бөөнөрөө наадамдаа явцгаана. Дөрөнгийн овооны ардхан талд асар майхан дэрвж толгодын ороод адуу мал багшран харагдана. Дөрөнгийн хажуугаар жирэлсэн замаар дүүрэн дүүрэн хүнтэй 30 машинууд давхилдан дуу хуур цалгиж байгаа бололтой дөгөө. Пүүжээ хонио хариулаад наадамд явсангүй. Хүүхдээ бодоод юун наадам? Эр хүн гэсэндэн эргэж боссон амьдралаа бодчил сууна. Хүн гимэн хүний дайтай амьдарч, өр хүүхдээ боожулж, амар ханаа түшиж, жаргаж цэнгэлгүй яах вэ? Үр заяачхлал болчих гээд байсан юм гих төрөөгийн үг яг байнда онсон сумшиг тусаад байлаа. Эвээ миний муу үр минь. Аав ээж хоёроо учруулах гээд хүний ам бүрэлдүүлэн өсөж байгаа да. Эцэг их гэдэг нь ямар ачлалтай хүмүүс вэ? Эцэг ихгүй бол энхэн бийгүй. Гэтэл яагаад зарим нь мал мэт авирлаж балмад хуумгаа явдаг үлээ. Нэг олдох насандаа амьдралын хуйланд бүхийж явмаар юм гэж аавын ухаан сүвлэн суутал дальбан малгаад цээлээ хоёр хүүхдээ дагуулад ирж яваа харагдана. Түр бууж хэдэн үг солиод мордлоо. Наадам тараад бүгд ирнэ гэсэн үг хэлээд давхилдав. 10 шахам насны тэрсгийн хоёр хүү бас нэг нэг дальбан малгай тавьсан байлаа. Сумын өдрлөг оройхон тарж наадамчид мөн л буцаадл тарцгааж байна. Пүүжээ хоног ирлүүгөө дөхүүлээд бор ходоодон божилох кор яран харив. Нохоогоо цадтал хооллоод өөрөө хуушуур хийхээр тухлан сууж авлаа. Хар багаасаа ганцаар байж ирсэн шавлахан залуу гал тогооны ажилдаан хаа очиж шалмаг. Амьдрал түүнийг сургасан билээ. Өөхөн тосны үнэр хан хийж байхад гурав наадамчин ирлээ. Өвөртөө хуушуур ундаа арх чихэртэй ирж. Оо, чи хүлээж байхгүй дээ. Бид чамд халуун хуушуур 25-ыг авсан гэв. Пүүжээ нэг хуушуур авч амандаа өмхэд. Наадмын хуушуур сайхан байна. Гэхдээ гэрийн хуушуур ч сайхан. Та нар миний хуушуурнаас идэцгээгээд таглаж зөөлрүүлснээсээ түлхэн өгөө. Залуучууд. Төрөө дамаа хоёр сайхан барилдлаа. Дамаа төрүүлсэн. Энэ жил дүгүр сан сумынхаа наадамд ирсэнгүй нь дамаад аз боллоо гэцгээв. Дөөрингийн наадам сайхан болсон бол болоодоо. Тал дээрээс дугуурад гой харагдсан шүү гэлээ. Амдаа халан хуушуур 3-ыг аяглан цай хийж тавив. Тэгснээн дамаа төрөө хоёр авгаачуулан явуулаад ирэх байх. Жил бүрийн наадамд эхнэртэйгэн хос мортой ирдэг баячууд да гэлээ. Цээлээ дальбан цагаан малгайгаан орон дээр тавиад. За хүл амраая, орой буцнаа гэд ширийн хажууд завлан суулаа. Оройхон төрөө дамай хоёр давхилдан ирцгээв. Хам хум хуралдаад даруй буцна гэцгээх. Төрөө, наадам сайхан боллоо, та хэд өнөөдөр хаагур явуу. Өдөр таарсангүй гэхэд амдаа амаа арчаад. Би наадам дээр оройтож очсон. Очоод хэд тойрсноон цээлээтэй таарад наашаа шууд ирлээ гэлээ. Төрөө. За инкээр
Пүүжээ маань эхнэр нь төрөх болоод дуудуулжээ гэхэд Цээлээ гайхан хин Умбаа юу? Саяхан богтолж авчрах тухай яриаггүй билүү гэхэд амдаа инегээд. Чи мэдэнээс хоцрогцсон ч энэ удаа дуугүй сууж байна. Дамаашиг гэв. Төрөө Пүүжэрүү эрүүгээрэн зан. Энэ хүний мал хуйг харж хандан хотоос эртэл нь тусдын болцхой. Яавал дээрвэ гэлээ. Амдаа. Пүүжээ ч хүүхэд төрүүлтэл лав өвлийг үзэн. Өсгөж бойжуулаад хавраас наашлах байх. Тийм үг гэв. Төрөө. Чухмаа чухам. Би бодоод л байна. Ер нь хоёр залуу малчин байна. Төрөөсээр маллуулчаар залуус. Төлийн 60% өөртөө аваад 40% малчин дөхөөр тохироод төрөөсийн гэрээ хийчихдэг юм. Танайх 200-аад ямаа хонь төлөхөр байгаа шив гэлээ. Пүүжээ. 170-аад им хонь би ямаа цөөхөн. Аав халан хошуутай мал гээд хонь голлож өгсөн гэв. Тэгэд энэ жилийн охин төлөг эрэх жилдээ төлөлхөөр 200 им мал биш үү? Малчин нэг жил хонь хариулаад л 80 төл авахд башиичхан. Гэрээндээ заачихдаг юм аа. Хорогдлыг 5% зөвшөөрснөөр тусгаж өгдөг. Өвчнөр хоргодох, гентийн осол бэртлэр хоргодох. Заазлах нядлах гээд тус тустай зарлагын падаантай. Зарлагаас хоргодол өөр. 300 малын 50% нь гэвэл 15 мал хоргодохоор зөвшөөрнө. Үхүүлэхгүй бол малчин өөртөө аавна. Ер нь би төрөөсийн гэрээний загвар авчирч үзүүлнэ гэв. Пүүжээ төрөөгийн амыг хараад чимээгүй сууж байснаа. Гэрээ яах вэ гэлээ. Төрөө. Би баргаатын дараг гуншинтай хүн шүү дээ. Баргаатын төвд гэр хураах сав би. Асуудалгүй. Ингээд чи хотод очоод эхнэрээ тоогл. Гэхдээ ярэ байна гэлээ. Бусдын төрөөгийн үгийг чагнан дор дороо чимээгүй суусаар л байла. Пүүжээ ямар яриа байгаа юм гэж асуухад өнөөхн. Яахав дээ амьдралын асуудал? Эр хүн эмэгтэй хүний эд юмд орд суух дими. Малтай гэртээ эр хүн чи эхнэрээ энд болгон шүү. Хавар ирээд гуйлга өгч намраас өдөр судар таарвал хурмаа хий. Эр дагаж ирэхгүй эм гэж байхгүй. Ямар ч баян айлын эрх хүүхэн нөхрөө зориод цагаан эсгийдээр буудаг жамтай. Умбаа ирнэ ирнэ. Одоохон хүүхдтэй болсон гэцгээхэд төрөө. Бид ардаа амьдралтай үр хүүхдтэй хүмүүс. Мал малын захаас хормойдож ар амьдралан базаадаг зав муутай улс. Гэлээч хүний чанар хайчхав. Өвөл хавартан чамд туслан мал хөөгч нь тантаж эргэж тойрч байх болно. Баг баргаадын нэг өвгний хоёрч залуу бий. Төрөөсийн мал хайж байгаа. Том залуу нь гэрэлсэн их тулахтай хүн. Өөрсдөө 100-аад богтой айл. Өвөлжөөтэй. Хааштай хонь хариулж байгаа юм чинь 80 төл хавар авахыг хинж бодно. Ойлгомжтой юу гэлээ. Бүгд толгой дохин зөвшөөрчээ. Пүүжээд өөрингийн залууст үнэхээр их баярлаж байлаа. Асуудлыг амьдралын хөрсөн дээр хамгийн зөөр шийдэж өгсөнд хязгааргүй баярлна. Малчин төвний сэтгэл ийм уужин байтал зарим нэг нь яагаад хүний санаанд багтамгүй үйл хийж явдаг байх нь вэ? Өргөн талд үнэг шогшно. Үсний сайханд нүгэл шогшно гэдэг үг бий. Сайхан бүсгүй хүнийг зовлон дагдаг тавилантай бус уу? Эсвэл сайн муу хоёрыг шигтгэж бүтээсэн хорвоод хянуур явахыг сордог санаж уу? Юутайч Умбаа муу хүмүүстэй учирч байсан бол Пүүжээ сайн хүмүүстэй учирч байгаа. Дөөрингийнхэн үнэнд дуртай зөв зөв зөвхтэй хүмүүс болоо.